Миний таарах цах ганц зүйл бол таарын эсэг гэж тэрлэн мөхөгийн амтник их дорой хэзээний цат эргээд ирвэл гэрийн хаан басгаар алхуулж болохгүй шүү. Чис та намайг гэрэндэ хатчих явсан гэж ойлгоод байгаа. Та бидний аав биш шүү дээ. Мөн гэж харсан байна. Тэнд баяр хүрээ. Би наад чинь нэг алиэсгүй тамирч чадахгүй. Оцсон байж гээ. Хэдийн 500 мянган хүн үтцсэн байгаа байхгүй юу? Хөөе. Чи тэ юу төсөлөд байгаа надад хэлэхгүй юм уу? Та нар одоо болтоо. Та тоглоом юм одоо болохгүй юу? Энэ эргүү эцгий чинь архиг угаагаад амар мөнгөний доожуулж сааж аваад сүйд нь хаян заяа. Эй, ирнэха. No, I was like, манай хэлээ бол амдэршаад өгөхгүй. Гүгүгү чи надад битгий гом. Хөөе. Чи надад салсан байж болно. Харин чонгтон хидээч хинээс салдгүй юм дөө. Энэ бүх үйл явдал бүгдээрээ таны хоёр охины санаа. Аава. Та бидээр та эргээд ирэлтэй аава. Та миний мэдэг хамгийн кул аав. Яаж явж хагаад энэг балан амта таарад хоёрын хоёр охиныг төрүүлчихдэг. Аа, итчих бол нүдтэй хүн шүү. Гот тийм олон залуучууд эргүүлж байхад бүгдийн унгаад надтай сонигдчих бас нүдтэй л.